нийслэлийн удирдах ажилтнуудын шуурхай зөвлөгөөн боллоо. Нийслэл хотод улс нийслэлийн төсөв, нийслэлийн замын сангийн хөрөнгө болон орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 678 төсөл арга хэмжээ хэрэгжүүлж байна. Энэ удаагийн 678 төсөл арга хэмжээс 657 төсөл арга хэмжээг харьяа байгууллагууд шилжүүлж 14 төсөл арга хэмжээний эрхийг шилжүүлэхээр санал авах шатандаа явж байна. Нийслэлийн засаг дарга худалдаа авах ажиллагааны эрх шилжүүлэлт 96% байгаа болохыг хинээр мэдгэлээ. Он гарснаар нийслэлийн засгийн 19 цахимжаар 55 төсөл арга хэмжээнд тодорхой өөрчлөлт оруулжээ. За, нийслэлийн засаг даргаас бол нийтдээ 657 төсөл арга хэмжээг тендер сонгож шалгуулах зохион байгуулах, чиг үүргээ байгуулах байгууллагууд бол шилжүүлэх ажлыг бол зохион байгуулсан байна. За, өнөөдрийн байдлаар бол 14 төсөл арга хэмжээний эрх шилжээгүй, эрх шилжих шатандаа гэсэн ийм төлөвтэй байна. За, хэрэгжилтийн нийслэлийн судалгаас бол иргэшилсэн хэрэгжтэй авалт үзэх юм бол 97% үндсэндээ гүйцэтгэлтэйгээр эрхээ бол халуудах байгууллагуудад шилжүүлжээ. Тендер сонгож дуралтын зарлалтын хувь бол нийслэлийн хэмжээнд 83.6% гүйцэтгэлтэй байна. За, өмнөх 7 оноотой харьцуулаад үзэх юм бол 4.4% өссөн ийм үзүүлэлттэй байна. Улсын төсвийн хөрөнгөөр хийгдэж байгаа ажил 96 ажил хийгдэх ёстой. За, 84 ажлын зарлагдсан, 12 ажил зарлагдаагүй, 87.5%. За, нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар 286 төсөл арга хэмжээ хэрэгжих ёстой. 202-ийн зарлагдсан. За, 76 төсөл арга хэмжээ зарлагдаагүй. За, тендер сонгуулийн зарлалтын хувь бол нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтын 73.4% байна. Нийслэлийн замын сангийн хөрөнгөөр 81 төсөл арга хэмжээ хэрэгжих ёстой. За, 46 нь зарлагдсан. За, 26 зарлагдахгүй буюу энэ нөгөө манай зам сурашлын газар дээр хийгдэх ёстой энэ ажлууд ба. За, яг эндээс зарлаагүй одоо замын сангийн хөрөнгөөр хийгдэх ажлаа 9 ажил зарлагдаагүй 88.9% өсөлттэй байна. За, нийслэлийн орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 81 төсөл арга хэмжээ хэрэгжих ёстой. 65 зарлагдсан, 16 зарлагдаагүй 80%. За, улсын төсөв урсгал зарлаар хийгдэх 52 төсөл арга хэмжээ бий, 52-аа зарлагдсан 100%. За, дөрвөн төсөл хөрөнгө оруулалтаар нийт 609 төсөл арга хэмжээ зарлагдах ёстой. 188 зарлагдсан, 21 төсөл арга хэмжээ зарлагдаагүй 90% гүйцэтгэлтэй. Дөрвөн орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 120 төсөл арга хэмжээ хэрэгжих ёстой. 86 зарлагдсан, 34 нь зарлагдаагүй. Тендер зарлалтын хувьд 71.7% хамгийн бодоо бага хувьтай байгаа тендер зарлалт нь. За, өөрийн хөрөнгөөр юу манай нийслэлийн төсөвт аж ахуйн тооцоо байгууллагууд гэдэг ёстой. 171 төсөл арга хэмжээ байгаа. За, эндээс бол 147 төсөл арга хэмжээ зарлагдсан, 23 зарлагдаагүй бол байгаа. За, урсгал зарлаар 69 төсөл арга хэмжээ хэрэгжтэй, 63 зарлагдсан, 6 зарлагдаагүй байна. За, он дамжаан 76 төсөл арга хэмжээ зарлагдсан, 69 зарлагдсан, 7 зарлагдаагүй гэсэн ийм ихтэй бол байна. Өнөөдрийн байдлаар 193 тендерт аж ахуй нэгж байгуулгаас материал ирүүлээгүй бол материал ирүүлсэн ч шаардлага хангасан оролцогч оролцоогүй 82 төсөл арга хэмжээ байна. Нийт 275 төсөл арга хэмжээ дээрх хоёр шалтгааны улмаас тендерийн шалгалт оруулалт хийгдээгүй байна.